За цаг гишүүнтэй одоо нэг асуудал нэг л буруу тийшэл явчих гээд байна да. Энэ бол одоо жишээлбэл Эрдэнтийн захирлаа бор өндөд төлснөрөө ч юм уу цог гишүүн Эрдэнтийн одоо Эрдэнтэд сонгогдсон их хурлын гишүүн ч гэдгээр юм уу асуудал хандахгүй шүү дээ. Энэ бол Монгол улсын эрх ашигын тухай асуудал юм. Би түрүүн нэг зөвлөл жишээ хэлсэн шүү дээ. Урд талд нь олон зөвшөөрөл авсан компаниуд байсан яагаад яваагүй юм бэ гэж. Ягаад гэвэл хуваарь хийнэ гэж хийчихэд нэг ч юм хийгдэггүй бидний гашуун туршлага ард өнгөрч байна. Наад компани ч хэрвээ 3 жилийн өмнө зөвшөөрөл авсан юм бол ягаад өдийн утал түгэл зисайлах үйлдвэр байгуулагдсан бэ? Энд хинч хориг тавиаг юм шүү дээ. Тэгээд одоо зисайлах үйлдвэр бариад эхлэх тухай засгийн газрын шийдвэр гарчлаар ягаад энтэй тэрсэлдээд эхэлж байгаа юм бэ гэдэг нь надад ойлгомжгүй байна. Би энийг шууд хэлье. А би энэ компанийн улсуудад хэлсэн. Төрийн шийдвэр нэгдсэн бодлого үйлдвэрийн бодлого гарсан. Энд нийцсэн бодлого ажлын хэсэг дээр төсвийн нэгж дээр очоод бүгд нэг юм хэлцэрэй гэж би гуйсан. Тэгтэл одоо бид нар бол Эрдэнтийн одоо ийм тээзүүтэй энийгээ бид нар хийнэ гэд ингээд одоо хүндлэн суугаад тэгээ нэг баахан мөнгө бэлэн байгаа яриа тэр мөнгө чинь цөнгөтэй нөхөр авцраад бид нар үйлдвэр байр гэж өгдөг юм аа. Тэгэх юм бол урд талд нь 3 жилийн өмнө энийгээ босох боломж байсан үгүй байсан гэдгийг таав бити мартаарай. Тийм учраас энэ тал дээр бол яриа байхгүй гэдэг би хэлээ. Энэ үйлдвэр босох ёстой. Тэгэх босохдоо төрийн нэгдүн бодлогоор төрийн нэгдсэн концептэд захирагдаж босох ёстой гэдгийг би дахид танд нэг сануулад хэлчихэ гэж ингэж бодож байна. Төр мөнгөгүй шээ, төр мөнгө зэсийн үйлдвэр байгуулахтаа тулуул төр орлого өөрийнхөө оролцоо хэмжээг тооцоод тэгээд хувийнхаа өвчлөгийг оруулахаа оруулаад за яг хувийн өвчлөлд 100% хий одоо төр оролцохгүй үйл төр өвчлөсөн ажлынхаа тээзүүний юмыг аваад хувийн өвчлөлд хэлэхэд болно. Ганцхан энэ зэсийн байжим гэдэг чинь өөрөө стратегийн бараа бүтээгдэхүүн дан экспортын бараа гэдгээ бид нар мартаж болохгүй. Энэ хэмжээний экспортынхаа барааг бид нар төрийн бодлогоор борлуулах, экспорт бодлого хийх ёстой юм шүү гэж бид харж энийг хийсэн юм аа. Энийг бол таа бүхэн зөв болгорой гэж би хүсэж байна. За тэр тээзүүн одоо тэр Эрдэнтдээр хэдэн үе хийгдээд ямар мөнгө говчулсан гэдэг энэ хоёрын хооронд ярианд бол би оролцохгүй. Энийг би мэдэхгүй. Энийг бол Эрдэнтийнх нь өөрсдийн удирдлаганд хариулах бах. Тэгвэл Оросын холбооны улсаас ямар нэгэн байдлаар энэ тээзүүтэй холбоотой, энэ зэсийн үйлдвэртэй холбоотой зөрчилтөнтэй асуудал ирсэн гэдэг албан ёсны гомдол санал бол над дээр ирээгүй гэдгийг би танд хэлчихье. Баярлалаа. А тэр бусад асуудал дээр тээзүүгийн хийгдсэн өсөө тодруулах нь манай ажлын хэсэг өгчөөрэй.